Яг орж байгаа юм хүн мэддэг ирээс ингээд уусна болохоор таалагдцгүй. Тэгсэн чинь одоо сайн гэсэн инженер бол сүлбэг хийсэн гэдэг бүтээр ирсэн байсан. Тэгээд нэг манай хэсэг бол ингээд яг ортон нэг 5 6 мэтэр мэтгээ ингээд нэг 2 3 хоног үтсэн юм өнгө их штэ. Тэгээд бусны анх байдаг юм уу юм ажиллаад цааг өгөн. Тэгээд
3 сард нэг урлагийн наадам болох гээд байгаа юм байна л да. Тэгээд тэр нь нэгэд оролцсон юм гэж байна. Тэгээд ганцхан юм байна. Ангаманган ингээ багаар нь бүртгэлд орж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм, 40 жилийн ойд одоо нэг тоглолтод оролцох юм баг бүртгэлд залхтаа л юм биш үү шүү дээ. Тэгээд биш үү? Ер нь бас ингээ ангиараа оролцъё, ихсэл үү. Их зэрлэгээ хилсэн шүү дээ. Хилсэн 14 онд нэг удаа. Их зэрлээс юм байна. Тэгээд хоёр тэгээд жижүүрийг олоод юус тогтмол нэг тэр алсан чинь ер нь нэг хийгээгүй дараа гэхдээ хиймээ гэсэн тийм аа тийм ажиллаж байгаа хэрэг. Үс нэг дөрөв том жижүүрийг бол байна гэхдээ юм чинь. Ер нь одоо тас хийх үү гэж хийгээд байна. Тэгээд заах авах гэдэг бол бас юм. Манайх нэг юм. Одоо ингэж манай нэг юм цагаа юм зайна гэхдээ юм хасаа. Тунди хатгаланч яв. Тэр маш их зайвсаа би тнийг гээд яриад байв. Бид хоёр жаахан хой уцаа байж энэ хасид яаж аахгүй. Би сардаа яаж те ингээд хоёр удаа заяа. Сар ихэд хоёр удаа яг уулсан заяа. Нэг ч байж болно шүү дээ. Өөртөө зохиод. За за нэг удаа ч юм уу за сардаа яаж нэгээс хоёр дууулсан заяа. Тэгэхээр бид уулцахдаа яаж те бид нэг хувьцаагаа одоо яаж 50,000-аас 100,000 гээд үнэлчихэж байгаа. Бид ч ажил гурав ч ажил. Тэр хүнэн тийжэл явуулсан 50,000-аас 100,000 үлчсэн заяа. Тэгээд бид нэг хүн биш нэг удаа юм болоо хэлж зааж болсон л та гээд мөнгө өгөөд ишээ заяа. Тэгээд 100,000 ч юм уу 20,000 ч юм уу гээд мөнгө хоримтлуулна. За тэгээд тэрнээс ингээд мөнгө ингээд бид хоримтлуулчихсан шүү дээ. Тэгээд тэрнээс биш ингээд хүн ингээд одоо бид нэгээд зээлээс зээлж авч болно. Хүүтэй. Хүүтэй. Аа зөв. Тэгээд бид чинь хүү яа нэг хүү хүүтэй зээлээ гэсэн юм.